дарга нямдарч Монгол Ардын намаас гарах болсон шалтгаанаа нэгдүгээрт Монгол Ардын намын удирдлагууд эрдэнтийн асуудал дээр нэгдсэн байр суурьтай байж чадаагүй. Хоёрдугаарт боловсон хүчний бодлого алдагдж бүлэглэл фракцууд альбан тушаал хуваарлан авсан. За гуравдугаарт Монгол Ардын намын дарга инхол 70 ламыг өрн авчирч бүгд найрамд хятад ард улсаас авах 4 тэрбум долларын зээлийг зогсоож гадаад харилцааг мутгасан. Дөрөвдүгээрт ерөнхийлөгчийн сонгуулийн марафон явуулахгүй байхаар шийдвэрлсэн зэрэг үндслээр намаасаа гарахаар болсон гэж. За энэ мэдээлэл үнэнсхийг улсын хурлын дээд дарга нямдарч тодруллаа. Ямарч тохиолдолд би энэ ардын нам гэдэг юм чин намаа гэдэг хөрөгсөн юм нам. Энэ нам энэ зарим өдөртлөг энэ намаас нэр дэвшиж ерөнхийлөгч болж байгаа хүмүүстээ би улсын эрх ашиг үүднээс баян зөрөлдөж байгаа үнэн. Тэгтээ бол тэр бол намтай биш. Намаас нэр дэвшээ сүйд нэргээд намынхаа бөөрлөө муу юм юу болдог хүмүүстээ тэмцэлдэж явсан төөх бол миний 20 жил улс төрийн амьдралын зураг мөн. Цааштайч би энэ зарчмаас хазаахгүй. Тэрээр эрдэнтийн асуудлыг сөх болсноос хойш над руу дайрсан, дагамдсан, нэр хүндэд халдсан мэдээллүүд олноор гарах болсон. За үүний нэг нь энэ мэдээлэл байна хэмээн ярьсан юм. Мөн түүнийг улсын хурлын гишүүн асан уянгын намд илсэж эх 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшнэ гэсэн мэдээлж гараад байсан. За энэ талаар дараах хариултыг өглөө. Ерний эрдэнтийн асуудлыг ярьж ирсэн сошиал дээр 2 сар орчим хугацаанд л ийм дайралтууд ерөнхийлөгчд нэр дэвших гэж энэ эрдэнтийн захирлаар томилуулах гэж ийм хийж байгаа мэл гин Монгол Ардын хувьсгалт нам буюу нөгөө инквайри намаас ерөнхийлөгчийн сонгуульд гадаа энэ тэт хамгийн сүүлд наад чиг уянгын нам байна тий. Намаас нэр ерөнхийлөгчд нэр дэвшүүлж байгаа юм байна л да намайг. Би тийм юм өгт яриагүй. Худлаа мэдээлэл байна надах чинь. Улсын хурлын дарга Нямдаржийн хувьд Монголын төр шургалсан гэх гэмт бүлэглэлийг илрүүлэхийн төлөө ажиллана гэж байсан. За ямар ч байсан Монгол Ардын намаас гарна гэдэг нь худал мэдээлэл. Ирэх онд болох ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгүй гэдгээч аль бий осор мэдгэлээ.